Солбитэй Ньютон хүү суут эрдэмтэн басан түүх. Дэлхийн шинжлэх ухааны хөгжилд хамгийн их нөлөө үзүүлсэн суутан бол Английн физикч, математикч, одон оронч, судлаач, философч, хиймч Исаак Ньютон юм. 1642 оны 12-р сарын 25-ны жавар тачигнаж цас бударсан зул сарын баярын өдөр Английн Вустарп хэмээх бяцхан тасганд нэгэн хүү мэндэлсэн нь ирээдүйн суут эрдэмтэн Исаак Ньютон байлаа. Ялахгүй их жижиг биетэйгээс гадна хач асуул хамсгалтай. Хүн болоход бэрх байсан тул лам ирж суцсыг нь бариад. Гордлог алга хүн болоход маш хэцүү хэмээн альджээ. Харин мөнөх гологдмал хүү өдөр өдрөөр өсөн томорч улмаар 85 нас хүрсэн түүхтэй. Тэрээр таалал болохоосоо 3 хоногийн өмнө туссан өвчнийг стоцвол өвчин гэдгийг огт мэдэлгүй явсаар нүдэндээ шилгүй өгтөлж 84-өдөө ганцхан шүдэн унсан гэдэг. Төвний төрхөөс 3 сарын өмнө эцэг нь насварсан бөгөөд ээж Анна Ньютоны 3 настай байхад нь дахин нөхөрт орчээ. Наг цах болон эмээгийнхаа гар дээр өнгөрсөн түүний хүүхэд нас тийм чад жаргалтай байгаагүй юм. Дэлхийн шинжлэх ухааны хөгжилд хамгийн их нөлөө үзүүлсэн суут эрдэмтэн Ньютон сургуульд байхдаа тун базайхгүй дүнтэй муу сурлагтан байсан нь бас сонив. 16 настай болсон хүүгээ ээж нь өөр дээрээ авч аж ахуйд суралцуулахыг хүсэж байлаа. Ээж нь хүүгээ ферм удирдах ажлынхаа туслагч болгохоор зүтгэсэн боловч хүдээ аж ахуйн ажилд угийн дургүй тэрбээр жимс ногоо худалдуулахаар явуулахад замдаа бууж хоцроод аль нэг хашаа хороо модны бутны дэргэд сууж ном уншаад үлддэг байжээ. Тэднийхээс алх түвшний дуу үл тасарна. Өвөрмөц сонин салхин термийн загвар үлдэж байшингийнхаа орой дээр бэхлэв. Сэнс нь эсгэрэн эргэлдэнэ. Найз нөхд нь гайхам бишрэн. Тиймээс Исаакийг ирээдүйд их сургуульд суралцуулахын тулд дунд сургуульд оруулсан ажээ. 17 настай Исаак ангийнхаа истори химээх нэгэн охинд дурласан ч тэр хоёрын харилцаа удаан үргэлжлэхгүй нь Ньютоны гэр бүлтэй болох хүсэлгүй болгосон юм. Энэ тухай Волтер химээх ир би хизээч Ньютоныг ямар нэг эмэгтэйтэй хамт байхыг харж байгаагүй гэж бичсэн байдаг. Усаар хөдлөх зөв бүхий цаг хийж гэртээ тавьснаар хичээлээсээ үл хоцорно. Баян ном шагааж эсвэл дарахны ажилд улайрсан хүүгээ фермийн ажлаас хүндий байдгийг нь хараад дурамчхан байлаа. Хүүнч мал маллахаас илүү механикт сонирхолтой байв. Нэг удаа нагац ахын тэдний төрөв. Шинжлэх ухаан механикийн олон ном дэлхэн тавьж, нарийн төвөгтэй нэгэн бодлого бодхоор махран сууч буй Ньютоныг хэсэг ажил сув. Түүний аавгаа их авьяас бэлхийг нь гадралсан нагац нь хүүг цааш суралцуулан их сургуульд оруулахыг ээжд нь зөвлөв. 1661 онд 18 насндаа Ньютон Кембрижийн их сургуульд суралцахаар элсэн орчээ. Тэнд тэрээр 7 жилийн турш суралцаж байхдаа багш нартаа маш ихээр үнэлэгдсэн юм. Суралцах хугацаанд профессоруудын лекц чамлагдан давхар бийтаа хичээлдэг байжээ. Эвклидээс аваад нэрт эрдэмтдийн бүтээлүүдийг нэг бүрчлэн уншаад зогссонгүй. Өөрийн үзэл бодлыг сөргүүлэн тавьж шүүмжлэлтэй ханддаг болов. Оюутан ахуйдаа одоо ч хүртэл алдарсан яригцаар ирсэн. Алдарт Ньютоны биномо батлан гаргажээ. 1665 оны зун Лондонд тахал өвчин гарлаа. Гудамжинд үе олон өхөсдийн үрийг шатах болов. Оршин суугчид бөөн бөөнөрө дөрүүж эхлэв. Лондонд 1665-аас 1666 онд хүн амын тэнх хагас тахалт нэрвэгдсэн. 400 жилийн өмнө Европ даяар дарангуйсан хар үхэлгээч тахлын дараах хамгийн өсөр өвмөн тэрвэсэн юм. Тахал үүсгэгч бактерийг нээн илрүүлэхэд дахин 200 жил шаардагдахаар байсан тэр үеийн хүмүүс аюул төвчин эмэггийн газар ахваас үртэж одоо ч бидний авдаг арга хэмжээг авч хүл хорой тогтоож байжээ. 22 настай Ньютон ч төрсэн тосгондоо очжээ. Кембрижийн их сургууль оюутнуудаа гэрээс нь хичээллэх боломж олгосон нь энэ байв. Ньютоны хувьд энэ нь Кембрижээс баруун хошоо 100 км-ийн зайд орших Вустарп Мейнер хэмээх газар байрлах гэрээсээ суралцсан гэсэн үг байлаа. Хүл хөдөлгөн ихтэй ёсорхой амьдралаас хол хүндийн намгүм хөө хөдөө тосгонд ааж төрж байхдаа залуу эрдэмтэн үлэмж ихийг нээв. Эхлээд тэр Кембрижид байхдаа эхлүүлсэн байсан математикийн гаргалгаануудаа үргэлжлүүлэн гүнзгэрүүлж судалж байв. Дараагаар нь Ньютон Фрисмиг судалсаар унтлагын өрөөндөө төрөл бүрээр тушиж бүр сүултээ шагавчаа гэрэл үйл ялаг багтахаар цоолж нөхлөв. Эндээс л түүний оптикийн хуйлууд мэдлэх эхлэл тавигдсан юм. Эгц дээвртэй бяцхан байшндаа интеграл дифференциал тоолол нь төрж, бүдүүн бойлхоо вандан ширээн дээр 3 таст линзээ байрлуулан нарны туяаг задалж спектрийн нуцыг тайлав. ертөнцийн хамгийн азтай алюминий мод энэ бяцхан байшингийн цонхондор ургаж байлаа.
Их эрдэмтэн бүх ертөнцийн таталцлын хуулийг эндл нээсэн гэдэг. Модны дэргэд сууж байтал Ньютоны толгой дээрээс алим унаж ирэв. Гэнэт татах хүч хөдөлгөөний хуулийг ойлгуулсан тухай түүх байдаг. Дээрээ сонсон тэр алимнаас үүдэлтэй энэ хуулийг эдүүгээ дэлхий дахин мэдээ зогсохгүй. Ньютоны алим гэдэг хиллэг 100-100-аар яригцсаар ирсэн билээ. Ньютон 1667 онд Кембриджид тэвэр дүүрэн Кьяромтай иргэн ирлээ. 1668 онд 26 настай залуу хүү Кембриджийн их сургуулийн профессор боллоо. Суу бэлэгтэн Исаак дөнгөж 27 насандаа голлог хонлоодоо боловсруулж дуусав. Хэд хэдэн туршилт хийсний дараа ердийн цагаан гэрэл нь орчлонгийн бүх өнгөнүүдийн нийлмэл болохыг тодорхойлж гэрэл хугарч байх хуулиудыг гаргав. Удалгүй орчин үед ч одон орны ориглуудад хэрэглэж байгаа анхны ойдог телескопыг бүтээжээ. Интеграл тооны тухай нээлтээ орчин үеийн математикийн шинжлэх ухааны хөгжлийн их суурийг тавьсан төдий үе. Ихэнх ололтуудыг бий болгоход чухал ач холбогдол бүхий аргыг боловсруулсан байдаг. Тэрбээр механикийн алдарт 2-р хуулийг нээсэн нь сонгодог физикийн хуулиудын үндэс суурь болжээ. Мөн хүчийг биеийн жинд хуваасантай хурдтгалын тэнцэн гэсэн алдарт 2-р хуулиа нээж, 3-р хууль болох дэлхийн татах хүчний тухай хуулийг нээсэн нь түүний мөнхийн гавья болсон юм. 1687 онд механикийн болон газрын татах хүчний тухай хуулиудад тэмцэлсэн байгалийн гүн ухааны математик эхлэл гэдэг алдарт намаа хэрлэлв. Одон орны шинжлэх ухааны зарчмын асуудал болох нарыг тойрч эргэлдэж байгаа гаргуудын хөдөлгөөнийг яг таг бодитоор урьдчилан тооцоолж болохыг амьдрал дээр нотолж чадсан юм. Тиймээс бас Ньютоныг суут одон оронч гэдэг. Тэр үеийнхний бичснэр Исаак дунд зэргийн нуруутай. Уламжлал дагсан хиймэл үстэй, ухаалаг, гялалтсан нүдтэй, тун жирийн хээгүй ир байжээ. Бүх амьдралдаа гэрээсээ 180 км-с цааш явсангүй, чухмал гэр амьтай нэгэн байв. Аглаг бууд ганцаардмал амьдралтай гүн бодолд дарагдахаараа орчин тойрноо үл ажирн бүхнийг мартдаг байлаа. Ньютон үнэхээр гайхалтай, хачирхалтай өвөрмөц хүн байсан юм. Юугаарч зөөрлөмгүй сод ухаантай дэгсэн мөртлөө зоожог, заримдаа алмай, ухаан санаа нь орон гарн гэмээр хүн. Түүнийг заримдаа өглөөс тэрээд орон дээрээсээ босгоо мартан, хөлөө савлан хитэн цагаар ч хамаагүй нойрмог хүүхэд шиг хөдөлгөөнгүй суудаг хэлцдэг байв. Өөрөө байгуулсан лабораторид Ньютон маш хачин сонин туршилтууд хийдэг байв. Нэг удаа Ньютон оюулын машины зөв шиг урт тэмдрүүл багчийг нүднийхээ ухрахаараа гүн оруулан хатгаж нүдний ухрахын цаадханд юу байгааг туршиж үзсэн гэдэг. Хачирхалтай назар ямар ч муу юм боллгүй өнгөрсөн баталтай. Өөр нэг удаа тэрээр нар хүний нүдэнд ямар нөлөө үзүүлэхийг судлах зорилгоор нар руу болох хэмжээнд нь тултал удаан хугацаагаар эгцлэн ширтээд дараа нь харанхуй өрөөнд хэд хоног сууж нүдэ эдгийг хэрэг гарсан гэдэг. Дахин аз таарч эрүүл мэндэд муугар нөлөөлөх юм учирсангүй. Ажилдаа махраад ирвэл ууж итгэе мартна. Нэг удаа найз нь хамт олдлохоор тэдний төрчээ. Хоёул тахианы мах шарж гарган идэх цаг болох үед Ньютон ажлынхаа өрөө рүү төргөн ороод ирэхээр яваад таг алга болчихов. Найз нь хүлээж цөхрөөд мөнөөх махыг зоглож өрхөд хоосон ясыг нь савнд нь үлтэйгээд таглажээ. Удалгүй Ньютон өлснөө гайхсаар гарч ирээд тахианы хоосон ясыг үзэж гайхширан. Өө би чинь хоолоо идчихсэн хэрэгүү. Ээ бас ингэж эндүрэх гэж байх уу хэмээн уулга алдан зогссон гэдэг. Ньютон насаараа ганцаар амьдэрчээ. Эхнэрийн тухай хизээч боддгүй байсан гэдэг. Түүний эрдмийн ажлын эрч хүч 45 насандаа суларч эхлэв. Тэр бас өөрийнхөө ажлыг хэвлүүлэхэд дурамжхан байсан гэдэг. Энэ бүх хачин ааш гүн алмаарлын цаана гайхамшигтай дээд оюун суут ухаан байсан юм. Тэрээр мөн алхимид маш их цаг зарцуулдаг байжээ. 1636 онд Джон Кейнс гэгч Ньютоны бичиг цаасыг дуудлах худалдаагаар худалдаж аваад нээж үзэхэд тэнд нь огтргүй гаргийн тухай биш. Харин хэрхэн суур металлуудыг хэрхэн алт болгон хувиргах тухай бичиж судалсан байхыг хараад маш их гайхсан гэдэг. 1770 онд Ньютоны үсэнд хийсэн судалгаагаар түүний үснээс алхимичдийн ихэд сонирхон судалдаг мөнгөн ус энгийн хүнийхээс бараг 40 дахин их байгаа нь илэрчээ. Чухамдаа тийм ч учраас тэр өглөө орносоо босхоо мартчихдаг байсан байж магадгүй юм. Нэгэн удаа түүнд маш толгүй явдал тохиолдож байжээ. Ньютон гэрээсээ түр гарч явахдаа ширээн дээрх дээн асаалттайг мартсан байж. Эрдэмтний эзгүй хагуур хайртай нохоо нь ширээн дээр үсрэн гарч дээн унгааснаас түүний бүх гар бичмэл шатчихжээ. Ньютоныг эргээд ирэхэд олон жилийн хөдөлмөр нь бүгд үнс болсон байв. Хичнээн их гашуудсны хэлхэд бэрхэц. Суут эрдэмтэн Ньютоны авиас бэлэг насан үед болтол нь ундран цалихсаар байлаа.
Цэмбэнд дүрсэн хов зүү хоёрын хооронд гарах очинд удтал ажиглалт хийж түүнийг бяцхан аяг гэж бичиж байлаа. Энэ аавгаа хүн хинч нэр усыг нь өгөөгүй. Аавгаа ертөнд цахилгаан ба соронцны нууцын хаалган дээр тулж очиод зогсож байгаа мэдэж байжээ. Энэ хаалгыг бүр цэлийтэл нээхэд бэлэн болчхоод байсан боловч цаг хугацаа хожимдсанаас хараахан амжиж чадаагүй билээ. Түүний биеийг чулуужих өвчин ихэд зовоосон ч өвдөн шаналаагүй мэтээр хатан зориг гарган ажигчгүй инээч хөхөрч эмч нартай ярилцсан сонин уншиж байсан гэдэг. Хүн төрлөختний сүрж авхаа шинжлэх ухааны мөнхийн дэндлүү болсон Исаак Ньютон химээх сууд эрдэмтэн 1727 оны 3-р сарын 20-нд бурхны орноо заларчээ. Англи улсын алдарт цуутнуудыг оршуулдаг Вестминстрийн оршуулгын газарт түүний шарилыг залжээ. Үхэл түүнд шинэ алдар хүндийг нэмэлтгүйгээр тэр тийм хүндтэй байсан юм. Тэр өргөмжлөгдөхийн дээд цэгт болсон хүн гэж тэр үеийн нэгэн суутан хэлсэн удаатай. Ньютон: би өөрөө тэнгисийн эрэг дээр хавчийн ясаар тоглож буй хүүхэд шиг санагдам. Миний өмнө эрдэм мэдлэгийн их талай гар хүрээгүй хിവэр мэлтийн байгаа мэт санагдна. Химийн эрдэм мэдлэгийн их талайг эцэс төгсгөлгүй судалж нээх зүйл орчлон дэндүү олон байгааг маш уран гайхамшигтайгаар ийхүү хэлсэн нь би.